бүгдээрээ залбирцгаа хамт та эзний үгийн дагуу эзэн минь ээ энэ дэрс хүн болгоны төлөө тань талархаж байна. Та бидний зүрх сэтгэлийг нээгээч, бидний оюун ухааныг нээгээч, эзний үгэнд эзнийг дагахыг зааж өгөөч, эзнийг таньж мэдхэд туслаач. Энэ газар таныг мэдхгүй байгаа, таны үгийг бас ухаарч ойлгохгүй байгаа хүн байгаа бол аваа та түнд зааж төвчээр тэгээр ойлгуулж ойлгохт нь туслаарай. Таны оршихуйг энэ газар үрж байна. Энэ газар, энэ мөчид эзний Сион билээ. Эзэн минь таны чуулганд ирж байгаа хүмүүс, таны оршихуйд ирж байгаа хүмүүс, эзэн минь Сионд бурхны өмнө үзэгдэн хүчээс хүч рүү ирэх болтугай. Есүсийн нэрээр амен. За Есүс үнэхээр амьд ч байх төс мэн амен. Та нар дэрэгд хүндээ хэлэхгүй Есүс үнэхээр амьдаа гэж. Есүс үнэхээр амьдсан шүү. Өнгөрсөн 7 хоног эзний үхлээс амьсан өдөр байсан тийм үү? Есүс үнэхээр амьд байгаа юм аа. Тийм учраас тэр бидний дунд амьд байж гайхамшиг тэмдгийг хийж байгаа. Биднийг сонсож, бидний гуйлтанд хариулж, биднийг эдгэж, чөлөөлж байгаа. Амен. Халелуя. Халелуя. Үнэхээр бид нар бол түүний амьд байгаагийн гэрчнэр шүү дээ. Та бидний амьдрал тэр бидэнд ярьж, тэр бидний залбиралд хариулж байгаагаар бид гарцаагүй амьд нэгэнтэй харилцдаг. Би зүгээр нэг хоосон хин нэгний ухаалаг хүний зохиосон шашинд итгээгүү. Хоосон номлол суртал ухаалганд итгээгүү. Намуудын сурталгаа шиг тий. Ямар нэгэн бизнес одоо сүлжээнүүдийн сурталгаа шиг юмд итгээгүү. Бид маш бодтой амьд бурханд итгэдэг юм аа. Амен. Тэгээ нэг хоёр дахь цуглаан дээр сайхан сайхан гэрчлүүд гарлаа. Тэгээ нэгдүгээр цуглаан дээр бас манай чуулганд ирсэн нэг хөвсгөлийн бөө удган ихч бас гэрчэлж. Тэгээ одоо нутг руугаа буцаж очиод өөрийнхөө бөөтэй холбоотой тэр бүх одоо зүйлүүдээ устгах шатаахаар тэгээ гэр бүлийнхэндээ сайн мэдээ тараахаар ингээд сая ерөөлгөөд явж гин. Тэгээ сүмд ирээд бас өвчин нээдгэрсэн гэж байгаа. Бурхан түнд маш тодорхой ярьж удирдан энэ газар авчирсныг гэрчэлсэн. Хоёр дахь цуглаан дээр бас манай чуулганы эмэгтэй бас 7 жил одоо сэтгцийн өвчтөө одоо бид нар ярьдаг шнээ галц уурсан гэж ярьдаг шиг тий. 7 жил тийм өвчтөө явж 7 жилийн туршид эмнэлэгт явж шар хатанд явж хідэн сараар жил болгон эмчилүүлж тэр байтугай бөө болохоор онгод дуудулж бөө нэртэй хамт байсан маш их зовлон үдсэн эмэгтэй Христ дээр ирээд эдгрээд Амен. 7 жилийн дараа бурхан гайхамшигтай эдгэсэн. Ээж аав нь эдгэхийн тулд маш их одоо бөө мэрэгтлэгчдөөр явж асар их мөнгийг цацаж ямар ч засралыг олж аваагүй найдвараа алдсан байх үед Христ дээр ирээд энэ сүмд ирээд бурхан түүнийг чөлөөлж эдгэсэн тухай. Тэгээ бүр их сургууль буцаж ороод тэгээ бүр одоо их сургуульд ороод онц сураа яваад байгаа гэдэг аахгүй. Амен. 7 жил галзуурсан явсан хүн шүү дээ. Үнэхээр бурхан гайхамшигтай. Бурхан бол амьд ш байх гэсэн мэн. Амен. Амен. Бид нэр би таныг бас өглөөний залбиралд бас уриалмаар байгаа. Өглөөний гуйлт залбирал. Залбирал бол бидний амьдралын чухал хэсэг үү? Аа? Зарим хүмүүс залбирал бол бидний амьдралын нэг хэсэг гэж боддог тий. Оо чухал хэсэг. Би чухал хэсэг биш ээ гэж хэлдэг. Бүх л хэсэг багхгүй. Зүгээр нэг чухал хэсэг нь биш. Бидний амьдрал тэр жигтэй залбирлаар дүүрэн байх хэвээр. Бүхлээрээ, бүтнээрээ залбирлаар дүүрэн байх хэвээр. Амен. Библи юу гэдэг вэ гэхээр цаг үргэлж залбир гэж хэлдэг. Гэтэл бид нар яадаг вүлээ? Оо би өдөр болгон залбирдгаа гэж хэлдэг. Гэтэл Библи үгүй ээ. Чи цаг үргэлж залбир гэж хэлдэг юм аа. Амен. Цаг үргэлж. Тэгэхээр бид нар бодох хэрэгтэй. Та бидний ер нь залбирсан залбирлын за өчигдөр залбирсан залбирлын залбирлыг ингээ нийлүүлэх юм бол өглөө өдөр орой ингээ залбирсан залбирлыг нийлүүлвэл ядаж нэг 2 цаг хүрэх үү бодож үзтээ 2 цаг хүрэх үү зарим хүмүүс бүтэн сайн цуглаанд ирэхлээр нэг албан ёсоор яг хуу магтаалын цаг таарсан залбирлын цаг таарсан учраас нэг залбирна номлын дараа нэг пастор удирдах байгаа учраас нэг залбирна. За эсийн бүлэг дээр ирээ залбирна. За өглөөний залбирал дээр үл нэг өглөөний залбирлын 2 цаг залбирна. За тэгэл болоо.
Тэгээд усчдаг залбирал. Тэгээ гарч яваад ердөөсөө огт залбирлгүй хүн болдог. Ердөөсөө тэгэл гараа явчдаг. Гэтэл Библи биднийг юу гэж байгаа вэ гэхээр цааг үргэлж залбир гэж хэлээд байдаг. Амен. Цааг үргэлж. Тэгээ цааг үргэлж залбирах боломжтой юм. Ажлаа хийж байгаа юм чи гудамжинд явж байгаа юм чи залбирж болох юм уу? Болно шүү дээ. Амен. Бид хөлөөрөө залбирдаггүй шүү дээ. Бид хөлөөрөө явж исэн чи бид нэр сүнсээрээ зүрхэн дотроо залбирсаар байдаг шүү. Амен. Тэр байтугай хүнтэй ярьж исэн чи би дотроо бурхантай ярьж л байдаг. Одоо би та нартай ярьж байгаа ч гэсэндээ би сүнсээрээ бурхан дотор байж л байдаг. Эзэн надад хэлж байгаа, сануулж байгаа үг ишлэлийг би та нарт дамжуулаад та нарт ярьж байгаа мөртөө дараагийн үгсийг яриад яваад байдаг. Эзнээс аваад амен. Эзэн сануулсан үг сургаал гэрчлэлийг би та нарт хэлээл яваад байдаг. Хэн нэгэн надтай уулзаа зөвлөгөө авъя гэвэл би тэр хүн зөвлөж явахдаа дотроо үргэлжлүүлээд эзэн минь яг зөв хэрэгцээтэй яг тэр цагаан уусан үгсийг яг хэрэгтэй үгийг хэлээч гэл сүнсэн дотроо залбираал байдаг. Шалаа уухтаа залбирч болно шүү дээ амен. Шалаа угааж явахдаа эзэн минь би энэ шалыг цэвэрлж байгаатай айлхан та миний зүрх сэтгэл доторхыг цэвэрлж өгөөч. Амен гэл. Амен. Жорлонгоо арчиж явахдаа эзэн минь миний дотор байгаа энэ ялдар завхарсан энэ жорлонгооч бузар муухай өмхий санаа хорм муу завха садар самуу бузар муу бодлуудыг та цэвэрлж өгөөрөө гэл. Залбирч болно шүү дээ. Автобус унаа гудамжинд явж явахдаа хотоо хараад эзэн минь энэ хотод таныг мэдэхгүй явж байгаа хүмүүсийг ерөөгөөч. Такси автобуснд явж явахдаа та залбираа талархаад явж болно тий. Залбирал бол бас зөвхөн гуйлт биш гэдгийг та нар маш сайн ойлгох хэрэгтэй тий. Гуйх гэдэг бол бидний залбирлын зүгээр нэг хэсэг нь. Гуйх өөрийнхөө хэрэгцээнд төлөө гуйж. Бас зууштан гуйх гэж байдаг. Энэ нь болохоор өөрийнхөө хэрэгцээнээс гадна ах дүүс төрөл төрөксөд сүм чуулган пастор хот улс үндэстэн өөр юу ээдээ? Бусдын төлөө зууштан гуйдаг. Амун залбирал дотор магтаал ордог. Бид нэр ирээд магтдаг биз дээ. Эсвэл гэртээ бид нэр өглөө эрт өдөр орой бид нар бурхны өмнө ирэхдээ бурхан талархдаг, магтаалыг дуулдаг, бурхан тандан. Энэ чинь бас магтаал гэдэг бол залбирлын нэг хэсэг. Тэгэхээр залбирал гэдэг үгийг би та нарт орчуулбал бурхантай харилцах л таны бүхэл харилцааг хэлж байгаа хэрэг. Магтах, талархах, тэ гуйх, бурхны өмнө ядаж хүн хэцүү зовлондоо ирээд гимшээд хийсэн гим нүгэлдээ харамсаад гимшээд уулаад гуйж байгаа тэр таны гимшил хүртэл залбир шүү дээ. Амен. Тэм учраас залбирал бол таны амьдралын бүхэл хэсэг байх хэрэгтэй. Та өдөр шинэг бурхан дотор, сүнсэн дотор явж амьдралынхаа бүхий л талбар хүрээний төлөө, ажил, бизнес, хичээл сурлах бүхний төлөө залбирах ёстой юм аах гэсэн мэнэ. Залбирч байгаа тэр итгэгчид л өгөгддөг. Залбирч байгаа хүн ялалттай явдаг. Залбирч байгаа хүн олон асуудлуудыг даваад гарч идэг. Хэн залбирахгүй байх тэр хүний амьдралд гим нүгэл асуудал тэр хүний зүрх сэтгэл нь хоосон хөндөй хүйтэн байж идэг. Яагаад гэвэл тэр залбирахгүй учраас тэр авдаггүй. Тэр гуйдаггүй учраас тэр бурхныг сонсдоггүй. Харин хэн залбирч магтаж бурхны дотор байж байгаа тэр хүн үнэхээр өөр байдаг. Тэр гэрчлэлээр дүүрэн байдаг юм аа. Харин хэн залбирахгүй байх асуудлаар дүүрэн байдаг. Тэгээ та нар биеийн лүгэ хардаа асуудлаар дүүрэн хүн байноу гэрчлэлээр дүүрэн хүн байноу? Зарим нь гүрийгээд ингээд хажууд ши харахгүй шүү дээ. Тэр жигтэй. Зарим хүмүүсийг ингээд залбирал дотор явж идэг хүмүүсийг харахаар ингээд нэг үсэл цацраж яаж шүү дээ. Харахаар цаанаасаа ингээд гэрэлтэл гэрчлэлээр дүүрэн баяр хөөр дүүрэн амин. Харин залбиралгүй хүмүүсийг харахын тулд нэг үсэл хэрэгтэй байдаг шүү дээ. Тэрэгт хүн дээр хардаа нэг үсэл цацварж ийнү нэг үсэл хэрэгтэй болцсон юм байна уу? Залбирлаар дүүрэн байгаарай амен. Тэрэгт хүндээ хэлэхгүй. Залбирлаар дүүрэн байгаарай гэж. Тэ та боддоо би яг залбирдаг хүн үү? Би залбирлаар хэр залбирдаг хүн бэ? А Библи бүгдээр хамтдаа харъя. Матай 7-гийн 7 дээр. Матай 7-р бүлгийн 7-оос бүгдээр хамтдаа. 11 хүртэл бүгдээр хамтдаа харнаа. За. Энэ дээр гуй тэгвэл та нарт өгөгдөн гэсэн байна. За энэ үгийг хэн хэлж байгаа вэ ах дүүсээ? Есүс хэлж байгаа шүү дээ. Есүс. Бид нар Библийг уншихдаа Есүсийг таньж мэддэг. Есүс хэн бэ?
бас ямар вэ гэдгийг. Та нар энэ үгнээс, энэ 7-гийн 7-оос 11 хүртэл та нар Иесусыг бүгд бүр таньясаа гэж би үнэхээр хүсэж байна. Библийн энэ үг сургаал, Иесус Христийн үг сургаал Бурхныг бас Христийг бидэн танцсан түүний хүсэл, түүний хайрыг үргэлж харуулдаг л да, илчилдэг л дээ. Ер нь үгнээс нь, хандлагаас нь үнийг мэддэг шүү дээ. Бид нар ээж аав загинжсэн ч гэсэндээ заримдаа ээж аавахсаа хайрыг нь мэдэрч яддаг шүү дээ. Миний төлөө гэсэн ямар их сэтгэл байна. Тэгээ зарим хүмүүс бол мэдэрдэг л дээ, ээж аавгаа тоодгоо тийм дүрч гэсэн хүмүүс байдаг л да. Гэхдээ бас олон хүмүүс бол эцэг эхийг ойлгодог тийм. Миний төлөө хилээд байгааг ингээд бид нар мэддэг. Түүнтэй адилхан Бурхны үгнээс бид нар Христийн үгнээс түүний зүрх сэтгэлийг, түүний хайрыг мэдж болно. Эндээс харж гинөө. Гуй. Тэгвэл та нарт өгөхтөн гэж хэлээд байна. Эндээс харж гинөө. Есүс бидэнд өгөх гээд байна шүү дээ. Бидэнд итгэл өгөх гээд, залбирах итгэл. Хамгийн гол нь тэр бидэнд тэр өгөөмөр учраас, тэр бидэнд хайртай учраас, тэр бидний амьдралд хэрэгцээ байгааг мэдж байгаа учраас Есүс ингэ биднийг гуйгаад ав гэж хэлээд байгаа байхгүй. Тийм учраас л Есүс гуй, чамд өгөгдөнөө гэж хэлээд байна. Өгөгдөн, өгөгдөн. Бидэнд итгэл өгөх гээд байна шүү. Бидний тэр та нар тэрийг харж гинөө. Гуйгаач. Хамд өгөгднөө гэж байна. Аамен. Аамен. Тэгээд юу цаашаа харъя. Хай. Тэгвэл та нар олноо гэдэг байна. Аамен. Тэгэл та энүүнд итгэж гинөө. Та эндээс Есүсийн бидний төлөө гэсэн тэр сэтгэлийг харах хэрэгтэй байхгүй юу? Есүс ямар сайн эзэн бэ? Тэгвэл Есүс тэгээд орхиог хараа. Тогч. Тэгвэл та нарт нэгдэн гэж хэлж байна. Есүс бол итгэлийн хүн шүүд. Бидний бурхан бол итгэлийн бурхан. Амен. Тэр бол үнэхээр гайхамшиг үлддэг бурхан. Бурхан энэ дэлхийн ертөнцийг хав харанхуу, оргуу хоосон байхад бурхан итгэлээр харахтаа гэрэл бий бол гэж хэлэхэд энэ гэрэл бий болж ирсэн. Амен. Бурхан тэр тэнгис далаад амьтад ургамал энэ газар дэлхийд хөлхөн хөдлөгч амьтад бүгд бий бол, нар сар од ирэхэс бий бол гэж тушаахад энэ итгэлээр, бурхны итгэлээр энэ бүхэн бий болсон. Тэгээ бурхан бидэнд тэр итгэлийн бурхан байна хэлж байгаа, бидэнд итгэл өгч байгаа. Гуй чамд өгөгднөө гэж хэлж байна. Тогч тэгвэл чамд нэгднэ гэж хэлээд байна. Амен. Тэгээ бид нар зүгээр унгаа байна шүү дээ. Гуй тэгвэл өгөгдөн тогч тэгвэл гэдэг. Тэгээ ямар ч итгэл байхгүй. Тэндээсээ бурхны хайр, тэр бурхан танд бидэнд хандсан тэр зүйлийг олж харддаг. Улаан цай ингээд уншиж байгаа мөртлөө ингээд таг нүдэн болоо чихэндүлээ ингээд бурхнаа мэддэггүй. Одоо ингээд бид нэг жоохон ингээд тайлбарлахаар ойлгох гээд байна те. Зарим нь ингээд жоохон инээв шиглэл ингээд тадрах гээд нэрч пастор их үнэмшилтэй яриад ах шиг байна. Үнэн, үннийг үнэмшилтэй ярихгүй байд. Нэг пастор асуусан байл л да. Нэг жүжигчнээс. Та нар ингээд нөгөө зүгээр хутлаа ингээд амьдрлын нэг драм жижигт ингээд тоглодог шүү дээ. Хутлаа яа ингээд зохиогоол. Тэгээ тоглохлоор хүмүүс ингээд хутлаа гэдгийг мэдсээр байгаа мөртлөө та нарын тоглолтыг өстөө нэрэ. Дүүрэн үзэл уулаал гараа явах юма гэд. Тэгээ бид нар уг нь үннийг яриад байдаг бүтэн сая өдөр ингээд бурхны үннийг яриад байдаг. Тэг хүмүүс нэх ирэхгүй юм гэж. Тэг үнэмшихгүй юм гэж хэлсэн байна. Тэгсэн чинь нөгөө жижигч нь тэр баст тэгж хэлсэн. Яг бид нар яг худал тэгэл зохиомл юмыг яг үний юм шиг тоглож байгаа юм чи. Харин та нар үний юмыг худлаа юм шиг ярьж байгаа юм чи гэж аахгүй. Тэ. Тэ зарим хүмүүс тийм шүү дээ. Ингээ сайн мэдээ тарааж явж байхдаа ингээ амар нөгөө хүнд худлаа яриад байгаа юм шиг амар өөрөө ихтгэлгүй ярьдаг. Тэ нөгөө хүн хараад нэг өөрийг нь хулигч жагаад нэг сүлжээнд дэлсүүлэх гээд байгаа юм шиг тийм мэдрэмжтэй байд. Та нар яг Есүст итгэдэг үү? Яг Есүсийг яг байдаг гэдгийг мэддэг хүмүүс гараа өргөдөө. Худлаа битий ингээ өргөөрөө. Яг үнэн үү? За за та нарын сайн мэдээ тэгээ ямар вэ? Ямзыг. Ямзыг. Манай хамгаа нэрээ. Өргөн шít. Үний имийг үний юм шиг ярих. Бид нар худлаа яриаггүй шít те. Сандрал нэг хүнийг хүлгэж яагаад нэг сүлжээнд авах гээ байгаа юм шиг тий. Бид нэр яг үннийг ярьж байгаа шүү дээ. Тэгээд Есүс эзэн гой тэгвэл та нарт өгнө гэж хэлээд байна. Амен. Өгнө. Есүс өөрөө хэлж байгаа. Нөгөө бурхан эзэн маань өөрөө.
Эндээс та нар харж байна. Тэр ямар өгөөмөр, тэр бидэнд өгөх гээд, бүр залбирах итгэл өгөх гээд, бидрийг залбирдаг болох гээд, өөрөөс нь авдаг болох гээд. Ямар баян хүн надаас гуй би танарт өгнө гэж хэлэх вэ чи боддоо? Энэ дэлхийн ямарч баян саятан тэр бумтан тэгж явж байгааг би ерэн сонсоогүй. Үргэлж ил хармалдаг тий. Өөрөөс нь бүр гуйчих вэ гэсэндээ бүр ингээд бүр зориуд амар төмөр хөшиг шиг ингээд царайлчаал ингээд явж яадаг. Гэтэл бурхан маш өгөөмөр надаас гуй чамд өгье гэдэг. Тэгээ эндээс бурхан ямар сайн бурхан бэ? Хайдаг бүл та нарт олон тогчдаг бүл та нарт нэгтнэ гэж. Тэгээ 8-ыг бүгдээр хамтдаа харъя. Гуйд хүн бүр авнаа гэд дахиад хэлж байна хараа. Дахиад ятгаж шít. Гуйд хүн болгон авнаа гэж байна. Ирж хайдаг хүн олон тогчдагт нэгтнэ гэж хэлээд. Бурхан бол итгэлийн бурхан шүүд. Бүр нэгтэн өгөгднөө авнаа. Бурхан бол итгэлийн бурхан. Бурхан бол итгэлээрээ бүгдийг бүтээсэн. Тэгээ тэр бидэнд говлч юм өгдөн шүү гэдгийг хэлээд байна. Харин та итгэхгүй л гэдэг баг. Хүүгээ талахгүй хад одоо бүр жишээ авч яана хараа. Бүүр одоо бүр та нар эндээс бүр ингээд бурхан бүр өөх гээд бүр ингээд шийдтсэн байгааг хараач. Амен. Одоо бүр ингээд жишээ авч байгаа ярих гэж байна хараа. Хүүгээ талахгүй хад чулуу өгдөг хүн та нарын дунд байна уу гэд асуугаад байна шүү дээ. Бид нэр гим нүгэлтэй тийм үү? Би ч гэсэн гим нүгэлтэй аав. А гэтэл би хүүхдүүдтэй өсөх үед хооллохоо би мэдэн шүү дээ. Би хэдийгээр гимтэй мөхс сул дорой нүгэлт хүн боловч би хүүхдтэй хэрэгцээтэй зүйлийг хооллож ундалхаа би мэднэ. Гэтэл та нар харж байна уу хараа. Есүс энд тэр аавар тэр гим нүгэлтэй сул дорой аавын тухай ингээ жишээ авчихсан шүү дээ. Тэгээ эсвэл хүүгээ загас гоохт нь могоо өгнө гэж юу? Та нарын та нар ёр юм уу атла тий. Тэгээ бурхны өмнө бид нар бүгд гэмтэй хүмүүс шүү дээ. Бузар муу нүгэлтэй хүмүүс. Гэтэл бид нар ёр юм уу нүгэлтэй атла хүүхдүүдээ сайн бэлэг өгөхө мэддэг бол тэр тусмаа Тэнгэрдэг эзэг чинь өөрөөс нь гогцд сайныг өгөх нь дамжиггүй босуу гэж бурхан бүр жишээ авч байгаа яриад байна шүү дээ. Есүс. Та нар эндээс бурхан бидэнд ямар их өгөх хүсэлтэй байгааг бүр өөрөөс нь ингээ бүр гоох бүр атлаа тэр гоох итгэл итгэлтэй болоосоо гэж хүсэж байдаг. Тэгэхээр та нар эндээс харж байна. Та нар хэр залбирдаг вэ бурханаас? Залбирдгүй мөртлөө. Оо ямар өгөх бишгээ явж байгаа гэдэг баг тий. За бас нэгэн жишээ ярий. За юу? Луух 18 дахь бүлгийн 1-с 8 дээр. Бүр тодорхой энд та нар эндээс Есүс Христийн зүрхийг харж байна. Луух 18-ийн нэгэснэ. За бүр нэг дээр нь бүр аюугүй тодорхой хэлсэн. Есүс бүр ярих гэж байгаа зүйлээ бүр ингээд яагаад ярих гэж байгаа гэдгээ зорилгоо ингээд аюугүй тодорхой энд хэлсэн байна. Сэтгэл алдахгүйгээр байнга залбирах ёстойг тэдэнд ойлгуулахын тулд та нар хэлэхгүй өөртөө сэтгэл алдахгүйгээр байнга залбирах. Амен. Тэгээ та нар эндээс боддоо. Та нар бурханаас залбирч байгаад хайчихсан залбирахаа зогсоодсон зүйл юу байгаа вэ? Та нар бурхныг бодож байгаа. Бурхан та нарын талаар бидний талаар бодож байгааг. Ара хараач, ухаараач. Амен. Тэгээд энд Есүс өө бас өөрөө энийг ярьж байгаа шүү дээ. Тэгээд эндээс Есүс биднийг сэтгэл алдахгүйгээр байнга залбирах ёстой шүү гэдгийг ойлгуулахын тулд ийм сургаалц зөвлөл дахиад ярьж байна. Төрүн аавар жишээ ярьсан. Одоо бол харгас хатуу бурханаас үл имэдэг нэгэн шүүгчэр жишээ авч. За хоёр дээр нэгэн хотод бурханаас үл имэдэг хүмүүс ихч эс хөндлөдөг шүүгч байжээ. Тэ энэ Библиэл дээр бурханаас үл имэдэг гэдгээр юг хэлдэг вэ гэхээр хорм муу ялзарч завхарсан хүнийг бурханаас үл имэдэг хүн гэж хэлдэг байгаа. Яагаад вэ гэхээр яагаад хүмүүс ялзар завхардаг вэ гэхээр яагаад тэр хүн хорм муу үлддэг вэ гэхээр бурхан гэж байдгийг мэддэггүй. Бурхан гэж байдгийг үл ойшоодаг учраас тэр хүн алж завхаарч хулгайлж хүнийг доромжилж ингэж явж явахта бурханаас айдгүй. Яг тэгвэл бурхан байхгүй. Энэ бүх бузар муу үлийн хариуд надад шийтгэл ирнэ гэж тэр мэдхгүй учраас хорн муу зүйлийг хийгээл явж яддаг. Хинт ч баригдахгүй бол надад хамаагүй те. Надад ашигтай байдсан бол яат гэх хэнийг ч алж хэнийг ч завхаарулж явсан яат гэж боддог.
Тийм учраас бурхан байхгүй гэж боддог хүмүүс, бурханаас үл имээдэг хүмүүс хормоо зүйлийг үлддэг. Бодол санааны ялзарсан байдаг, завхарсан байдаг. Тэгэхээр энд тэр шүүгчийг болохоор бурханаас имээдгүү гэдгээр үнэхээр хормоо, бодзормоо үйл хийдэг хүн гэдгийг харуулж байгаа. Тэгэд хүмүүсийг бас хөндлөх ойлгомжтой шүү дээ. Тэг энэ шүүгч байсан. За энэ хүн, энэ шүүгч байж гурав дээр тэр хотод нэгэн бэлгэсэн эмэгтэй байваа гэж. Тий. Энэ бэлгэсэн эмэгтэй гэдгийг та нар мэдж байгаа бох тийм үү? Нөхөргүй, ганц бие. Тэгээ Библиэр сургаалт өгс дээр биш э Тимот номон дээр Паул ямар хүнийг бэлгэсэн эмэгтэй гэж тооцороо гэж хэлсэн бэ гэхлээр 60-аас дээш настай ганц бие, эсвэл олон хүүхэдтэй ядуу өрийгөө тижээж явах амьдралын ямар ч боломж чадваргүй тийм хүнийг бэлгэсэн эмэгтэй гэж тооцороо гэж хэлсэн байдаг. Тэгэхээр энэ хүн бол ядуу, тэгээд 60-аас дээш настай, өрийгөө амьдралыг авч явах хангах ямар ч боломжгүй, магадгүй олон хүүхэдтэй байж магадгүй. Тийм ийм хүн байгаа. Тэгээд тэр эмэгтэй шүүгчэд очоод арцалдагчаас минь намайг өмгөөлөөч гэдэг байлаа гэж. Шүүгч туслахыг удтал хүсээгүй боловч дараа нь өөртөө хедигэр би бурхнаас имээдгүй хүмүүсийг хүндэлдэггүй боловч та нар энийг хараараа. За одоо энэ шүүгч удтал тэр эмэгтэй шалгааж гуйсны эцэст удтал тэр эмэгтэй туслахыг хүсээгүй явж байгаад эцэст нь одоо хин хүн хэлж байна. Би бурхнаас имээдгүй хүмүүсийг хүндэлдэггүй боловч энэ эмэгтэй амар заяаг минь үзүүлэхгүй нэ. Түүнийг өмгөөлөхөөс эс тэгвэс тэр ирж үргэлж надад төвөг удахгүй гэж хэлж байна. За тэгэд энэ сургаал зөвлөлийг яриад Есүс 6 дээр одоо хэлж байна. Тэгэд эзэн шудраг бус шүүгчийн юу хийснийг сонс гэж Есүс хэлсэн. Шудраг бус шүүгчийн юу хийснийг сонсооч ухаарач гэж хэлж байгаа. Тэр уухгүй байдаас нь болоод тэр шудраг бус шүүгч мөнгө авсандаа биш, хахуул авсандаа биш, тэр өмгөөллийн хөлсийг нь төлсөндөө биш, зүгээр л байн гуйсаар байгаа залхацсан учраас ердөөс амар заяаг нь үзүүлэхгүй байгаа учраас энэнээс ердөөсөө салын ердөөсөө энэ бүр залхааж гүйцлээгээд өмгөөлөө салж байгаа байхгүй. Тэгээ Есүс шотрог бус шүүгчээр жишээ татаад хэлж байна. Долоо дээр өөрт нь хандан өдр шүнгүү хашгирах өөрийн сонгосон хүмүүсээ бурхан өмгөөлөхгүй гэж үг хэлж байна. Амен. Бурхан өмгөөлөхгүй гэж юу? Тэр тэднийг удтал хойшлуулна гэж юу? Би та нарт хэле. Тэр даруйд бурхан тэднийг өмгөөлөх болно гэж. Харин хүний хүү эрэгтэй газар дээр итгэл олох болов гэсэн байна. Итгэл. Бурхан Тэнгэрээс өнгийн харахтаа. Бурхан таны амьдралд эрэгтэй. Эрэгтэй. Итгэл олох болов таниас. Энэ чуулганд эрэгтэй. Энэ чуулганаас бурханаас авна гэж автлаа гуйсаар байх ийм итгэл болох болов. Есүс хүний хүү эрэгтэй итгэл олох болов гэж хэлсэн. Ямар итгэл? Автлаа гуйсаар байх итгэл. Сэтгэл алдрахгүйгээр, цөхрөхгүйгээр, бурханы сайн сайханд эргэлзэхгүйгээр, бурхан гарцаагүй үгэн гэдэгт. Тэр намд надад сайн сайхныг өгхийг хүсдэг бурхан. Амен. Гэдэгт итгэн өдөр шүнгүү автлаа цөхрөлгүйгээр гуйсаар байх тийм итгэл. Бурханы сайнд нь итгэж, сайханд нь итгэж, бурханы өглөгч өгөөмөрт нь итгэж гуйсаар байх, бурханы үгэнд нь амлалтанд нь итгэн гуйсаар байх тийм итгэл олох болов гэж хэлсэн байна. Тэгэхээр та хэрэг итгэж вэ? Олон хүмүүс өө би итгэж итгэж гэдэг тийм байдаг байдаг байдаг. Оо байдгийг чөтгөр хүртэл мэдчихэж байгаа шүү дээ. Чөтгөр хүртэл бор Иесусийн байдаг гэдгийг Иесус амьсныг мэднэ. Харин таны итгэл бол өдөр тутам цааг үргэлж Бурханыхаа дотор амьдрах итгэл аахгүй. Түүнд итгэн амьдрах итгэл. Еврей 11-р бүлгийн 6-г бүгдээр хамтдаа харъя. Еврей 11:6. Итгэлгүйгээр та нар хэлэхгүй юу? Итгэлгүйгээр таалагдах боломжгүй. Аха. Итгэлгүйгээр таалагдах боломжгүй. Бурхан таалагдах боломжгүй.
Яагаад? Учир нь Бурханд ойртон буйна. Тэр байдаг гэдэгт болон та нар хэлэхгүй тэр байдаг. Бурханд ойртож байгаа нь тэр байдаг гэдэгт болон тэгэд юу гинэ? Өөрийг нь хайгчдыг яадаг гинүү? Шагнагч нь болдогт итгэх ёстой. За энд хоёр зүйлийг хэлсэн. Хоёр төрлийн итгэл. Нэгдүгээрт ямар итгэл гинүү? Байдаг гэдэгт нь итгэх. За бурхан байдаг гэдэгт нь итгэдэг хүмүүс гараа өргөдөө яг одоо. Бурхан байдаг уу? За чөтгөр үрдэл бурхан байдгийг мэднэ бүр. Байдаг тэр ойлгомжтой. А хоёр дээр нь нөгөө байдаг гэдэгт нь итгэдэг итгэгчнэр хоёр дахь дээр нь бүдрээд идэх байхгүй. Тэр нь өөрийг нь хайгч хүмүүст тэр шагнагч нь болдог гэдэгт итгэж чаддаг байхгүй. Байдагт нь бол итгээд идэх. Харин миний хуйсны дах, миний залбирсны дах тэр намайг шагнаж надад өгнө гэдэгт олон хүмүүс итгэдэг учраас түүнд залбирч чаддаг. Залбирдгүй учраас авдаг. Есүс 118-ийн сайн наймдэр хүний хүү эрэхтэй итгэл болох болов. Ямар итгэл? Өөрийг нь хайгчдыг эзэн шагнадаг гэдэгт нь итгэдэг тэр итгэлтэй хүмүүсийг. Өөрийг нь хайгчдыг хайгчдад одоо өгдөг гэж хэлээгүй байх тийм үү? Харж байна уу? Шагнагч гэж ямар хүчтэй үгээр хэлсэн бэ? Бүр шагнадаг гэж байна шүү дээ. Хэрвээ чамд итгэл байгаад бурхан байдаг гэдэгт та итгэж байгаа бол тэр байдаг бурхан өөрийг нь хайгчдыг юрөөдөг тэр сайн бурхан, тэр шагнагч бурхан гэдэгт тийм үү? Итгэвэл эзэн чамд хариулна. Гэхдээ хариулахдаа яаж хариулна гэж? Шагнаж хариулна. Амен. Шагнал. Хэрвээ та хин нэгнийг шагнана гэвэл тэр хүний талаар ямар сэтгэлтэй байж шагнадэ? Үнэхээр сайхан бахархсан сэтгэлтэй байж шагнана биз дээ? Ажил хэргийг нь үнэлсэн учраас. Тэгтэл бурхан өөрийд нь ингэж итгэж байгаа хүмүүсийг шагнадаг байхна шүү дээ. Зүгээр нэг өгдөг, зүгээр нэг залбиралд нь хариулдаг, шагнаж хариулдаг. Амен. Яг л бурхан итгэлийг таашаадаг байхгүй юу? Амен. Тэг би итгэлийн талаар олон гэрчлэлийг би ярьж чадна л да. Ялангуяа өглөөний залбирал. Өглөөний залбиралыг би өмнө нь сүмийн гишүүн байхдаа чуулганд анх ирээд шинэ итгэгч байхдаа өглөөний залбирал болгонд би ирдэг байсан. Тэр үед манай цоглооны залбирал өглөө 6:30-аас эхэлдэг байлаа. Тэгээ 6:30-аас 7:30 хүртэл. Тэгээ өглөөний залбиралд би ирсээр байгаад бүр 7 хоногийн 5 өглөө би залбиралд ирсээр байгаад нэг мэдсэн чи ердөөсөө баг бүх өглөөний залбирлын хариуцсан хүн болсон. Хинч надад даалгаагүй ямар нэгэн пастор чи 5 өглөө хариуцаарай гэгүү. Би ирсээр байгаад нөгөө залбирал хариулсан хүмүүс нь өөрсдөө унтчихдаг, хоцорчдаг. Тэгээл нөгөө ирсэн хүмүүстэйгээ би хамт ингээл хамт та залбирдаг тий. Тэгсэрсэн чинь нэг мэдсэн чинь надад энэ тохогдсон. Тэгээ Библи хэлдэг шүү дээ. Хин хариуцдаггүй байн түүнээс байгаа нь авагддаг. Хинд байн түүнд нэмж өгддөг гэж. Амен. Тэг би хариуцлагатай зогссон учраас эзэн надад өглөөний залбирлыг өгч гисэн. Тэг хүмүүс үнэхээр хэрдэг байсан. Тэг тэр өглөөний залбирал дээр би олон гайхамшиг олон бурханы оршууд орж олон залбирлыг бурхан хариулж ирсэн чи би хоёр онцгой гэрчлэлийг би эсвэл үргэлж санадаг тэр өст гайхамшигтай гэрчлэл байсан. Тэгээ нэг нь болохоор нэг эмэгтэй хөдөөнөөс орж ирсэн нэг за нэг 50 орчим насны эмэгтэй баа. Хөдөөнөөс ингээд бүр хөдөө одоо хаанаас чим бүр хөдөө газраас мал малж ирсэн хүн юм уу хаашаа. Тэр бүр суманд бүр цаашаа баргаад тэр байсан юм уу. Тэгээд ингээд Эрдэнтийн төвд орж ирээд тэгээ бүр динжи ингээ гэр хороололт ихч маань ингээд амьдэрсэн. Тэгтээ динж гэдэг чинь Эрдэнтийн төвөөсөө бүр хол бүр уулын дээр тэгээ цаашаага шүүд. Тэгээ тэн ингээ амьдэрдэг. Тэгээ Христ итгэж гисэн. Манай сүмийн шинэ гишүүн. Тэгээд өглөө болгон залбиралд ирсэн тэр юм ихтэй. Тэгээ өглөөний залбиралд ирж байгаа төр төрх нь ямар гэж би яага мартах байгаа вэ гэхээр өглөө өвлийн тэр шүн 6:30-д залбирал эхлэхээ хүмүүс сүгдэрч явах үед тэр ихч тэр хол динжээс тэр хол уулын цаанаас ингээд алхасаар ороод Эрдэнтийн төв рүү ингэж хэдэн километр алхаж ирнэ. Тэр хар өвлийн хүүтэнд тэр өвөл чинь харанхуй шүн шүү дээ. Өглөө 6:30-д наашаа өвөл босоод алхна гэдэг чинь тэр тас харанхуугаар ингээд өглөөний залбиралд ирэх гээд алхна.
Тэгээд орж ирэхдээ нөгөө цан гүүрэг татуулаад нөгөө өвлийн өвгөн шиг юм орж ирнэ. Ингээ нүүрнийх нь нөгөө эмхтэй үний шар усн ингээд бүр н амьсгалд нь ингээд цан хөөрэг болоод ингээд энэ сахал махал ингээд хууз мууз ингээд нөгөө сормуус нь дээшээгээ үсэнд ингээд бүгд ингээд цантаад ингээд бүр амар юм болцсон. Тэ амьсгалж явж байгаа штэ амных нь хамрынх нь амьсгал ингээд нөгөө дээлнийх нь цэнгэр дээлтэй. Дээлнийх нь ингэрлүү нөгөө халуун амьсгал хүүтэн жавар хоёр ингээд нийлээд ингээд хөлдөөд ингээд мөсдсөн орж ирдэг байсан ингээд үнэхээр нэрээ сонин дүр дүр зураг орж ирдэг байсан. Банг өглөө болгоо. Өвлийн тэр саруудын турш. Тэгээ бид нэр 6:30-аас залбирал эхлээд 7:30, 8:30 гээ 2 цаг залбираа дуусна. Тэгээ залбирал дуусах үед бид нар чинь нөгөө сүм чуулган, гэр бүл гээл ердөөсөө уус үндэстэн, босод сонсоогүй уус үндэстэн гээл бид нар чинь зөндөө зүйлийнхаа төлөө залбир нь сүмийн хаа удирдлага удирдахч нар эсийн бүлэг гээл. Тэгээд тарах болохоор хамгийн эхэнд нөгөө ихч байна. Хүүхдүүдийнхаа төлөө залбируулна. Хоёр хүүхд нь нөдөөнөөс орж ирээд тэгээд нөгөө сургуульд өгсөн чинь муу сураад идэв. Тэгээд нөгөө багш нар эдгээр одоо оюуны хомсдолтой юм уу? Их айгүй хоцрологтой өрдөөсөө юу ч ойлгохгүй эднийг өөр тусгай сургуульд хилж үйл. Нэг бол бүр ингээд бүр доотлын ингээд оруулах хэрэгтэй гэж ингэж яриад байгаа. Тэгээд нөгөө ээж нь санаа зовоод миний хүүхдүүд онц сурахын төлөө залбирч өгөөч гэхэл дандаа залбирлаа. Өглөө болгон сэтэн тэр өвлийн саруудын турш залбирсан. Тэгээ бид нар ингээл залбирлын дараа нөгөө их чиг залбирч өгөө яваалт. Тэгсэн чинь нэг хаврын нэг бүтэн сайнны цоглон дээр нөгөө их чинь нараа миний дөө гэж нилийн айцсан шинжтэй ирж байна. За яасан гэсэн чинь болохоо байлаа гэж яасан гэж. Нөгөө хөвгдөж онцгой болохоо байлаа гэж айц. Гү тэгээ яага болохгүй та энэний төлөө залбирсан шүү дээ гэж. Харин зүгээр байгаа оюун санаа. Бүр тийм л юрвсэн юм уус. Нөгөө мос урж ирсэн. Юрдээс 2-3 сарын дотор цоорцсон гэж байгаа байхгүй. Тэгээ бүр багш нарын ангийнхаа хүүхдүүдийг загнадаг. Та нар эдгээр хүүхдүүдээс ичээж энэ хоёр ямар байлаа гэдээ. Тэгээ тийм болцсон. Тэгээ би тэгэхэд үнэхээр гайхамшиг харжсэн. Уг нь бол хүний хар бол эн чин муу сурдаг тийм хүүхдүүд он сурдаг болоход нэлийн юм хэрэгтэй. Тийм биз дээ бид нар практик амьдралаар бол бид нар тийм бидний туршлагаар бол ердөөсөө тэр чинь хоцроо арилгах багш хөлсөлж явна ердөөсөө тийм нэмэлт хичээлүүд үзэн ердөөсөө нилийн ухна. Гэтэл ердөөсөө 2 сарын дотор ердөөсөө тэр хүүхдүүд бол ердөөсөө цоорцсон гэж байгаа юм. Тэг ямар сандал ээж нь миний хүүхдүүд зүгээр байгаа гэдээ айц ирж байгаа юм чи. Тэр бол гайхамшиг ус. Бурхан залбиралд хариулдгий шүү. Амен. Тэр эмэгтэй үнэхээр итгэлтэй байсан учраас л тэр дэнжээс өглөө болгон 6:30-ын залбиралд амжихын тулд цан хөөрэг татуулаад орж ирсэн тэр ихийн залбирал бурхан шагналсан баг. Бас нэг ах байна. Хотоодны шарахтаа байнга цусалтна. Өглөө болгоны залбиралд ах маань ингэж орж ирнэ. Маш зовлон та. Тэгээд цус алддаг учраас доошоо хотоодны шарахтаа цус алддаг учраас царай нь ингээд бүр цонкийц. Бас нэг 50 орчим насны. Тэгтээ наснасаа маш их хөвш харагд. Маш зовлон та. Өглөөний залбиралд эрэхтэй дандаа өвчнөөсөө болоод өөлдсөн нулимстай орж ирдэг байсан. Дандаа нулимстай орж ирнэ. Тэг өмнөөс нь үнэхээр илэг юм дэрмээр. Тэгэл бидэнтэй хамт тэгэл 6:30-аас 8:30 хүртэл хамтдаа ингээл сүмч хуулган муулган тэгөө сайн мэдээний төлөө ердөөсөө бүхэл юмны төлөө ингээл залбираал төгсгөлд нь бас. Миний хотоодны төлөө залбирч өгөөч гэх дандаа залбируулад явал. Өө бас л нэг 2 сар 3 сар байнга тэг залбирч өглөө болгоны залбиралд ирэн 7 өдрийн 5 өглөө тэгэл ирнэ. Тэгэл уулж орж ирээл ингэсэн юм орж ирээл залбируулаад тэр чигтээ ингээл ингээ гараа яваад. Маргааш нь яг л ингээл ороод ирнэ нэг хий үзэгдчих ингээл ороод ирнэ. Тэгэл залбируулаад буцаал ингээл гараа яваад. Өглөө нь дахиад ороод ирнэ. Хитэн сар. Тэгээ нэг өдөр дахиад нөгөө залбирлын дараа нараа минь таахан залбируулъя гэхэл өргө. Тэгээ би үүг өмнөөс нь залхаж байгаа юм чи. Гүй танд итгэл байна уу гэж би тэглээ. Тэгсэн чинь ах надад тест үнэхээр агуу үг хэлсэн. Ах нь итгэлгүйдээ өглөө болгон ингэж ирнэ гэж үг хэлсэн баг. Яг тэр үед миний сохор нүд нээгцэн. Ямар агуу итгэлтэй хүн байгааг би харсан баг. Тэгээ тэр ахын итгэлийг харсан чинь тэр ахын итгэлээр би өст амар зоригтой болоод ийм агуу итгэлтэй байхад бурхан итгэхгүй гэж үг хэл. Тэгэл тэр хүний итгэлээр би зоригж аваад гал тавиал. Есүс нэрээр итгэргээ лаваа ийц. Нам итгэрсэн шүү дээ.
Тэгээ ингээд явж исэн юм чистэ ингээд явдаг бас амин. Байх юм шигт. Тэгээ тэр миний итгэлээр идгийг эдгэрээг өөрийнхөө итгэлээр эдгэрсэн баг. Тэгээ та нар хүний итгэлээр амьдрдэг юм аа ах төсмөнэ. Та нар хин нэгэн удирдахч нэг сүнслэг хүний нэг мундаг номлогч эсвэл нэг мундаг пастрийнхаа итгэлээр амьдрдэг юм. Яг уу пастрийнхаа бусад сүнслэг хүмүүсийн итгэлийг харахтаа та нар урам авч зоригжж болно л доо. Би тэр ахын итгэлээр зоригдсан. Амен. Үнэхээр зоригжоод тэр ахын итгэлээс олж би итгэр гэж хэлэх. Итгэлтэйгээр эргэлцэхгүйгээр гарцаагүй энэ итгэл шагналаа өвн гэдэгт итгэн гар тавихд хүрсэн. Тэр ахын итгэлийг харахтаа өөрийнх нь итгэлийг хараад би тийм итгэлтэй болсон баг. Тэгээ би эндээс та нар Есүс хэлсэн. Хүний хүү эрэхтэй итгэл олох болов уу гэж. Бурхан чиний итгэлийг чиний итгэлээр л гайхамшиг ихэн. Оо пастор олигтой бурханы үгийг заадаг. Пастор олигтой номлодог биш ээ. Та өөрөө итгэж, өөрөө библийг уншиж, өөрөө энэ бурханы үгийг бүгнээс бурханы сайхныг хараач, агууг хараач. Амен. Амен. Эндээс библ юу хэлээд байна? Тэр бидний залбиралд автлаа гуйсаар байх. Тэр итгэлд уриалж байна. Есүс бидэнд өгөхийг хүсэж байна. Амен. Сайн баг. Ром 8:31, 32-ыг та нар хардаа. Энд бол өгшөө тодорхой болоо явчих. Ром 8:31, 32. Ром 8:31, 32. Тэгвэл бид эдгээр зүйлийн тухайд юу хэлэх вэ гэж? Хэрв бурхан бидний талд юм бол хэн биднийг эсрэг үүсэх вэ? Хаа бодо бурхан бидний талд гэж хэлээд байна шүү дээ. Амен. Тэгээ та нар зарим нь бурхан бидний талд гэдгийг ингээд зөөр л ингээд сонсоо өнгөрч байгаа. Та нар боддоо бурхан бидний талд гэдгийг ингээд ухаараач. Ямар агуу, ямар ариун төгс тэр бүхнийг чадагч бурхан чиний талд байна. Чиний төлөө байна. Амен. Чиний төлөө байна шүү дээ. Чиний талд байна шүү дээ. Олон хүмүүс төсөөлөхдөө бурхан чиний эсрэг байгаа юм шиг ингээд тийм хүндий байх гэдэг. Бурхан чамааг үзэн яддаг, жигшдэг ч бурхан чамааг нэг ингээд нэг хялаач чарддаггүй юм шиг ингээд тийм төсөөлт. Зарим хүмүүс бурханд залбирах гэж эрэхтэй нэг бурхан нэг амар харамч үгэн цаашаа хараад унцдсан. Тэгэл бид нар нэг алгын тэнийлэх гээд наанаас нь ингээд нэг гоох гадаг юм шиг. Тийм биш ээ. Бурхан өвөөмөр бурхан биш та мэ. Тэр биднийг харин залбирдаг болгохын тулд бүр ингээд бүр ятгаад яриад байгаа байхгүй. Мата 7:7-10. Луух 18:1-8. Гуйгаач, аваач, нэгднэ. Бурхан ямар агуу итгэлээр хилээд байна. Амен. Тэнд бурхан бидний талд гэж хилээд байна. Тэгээ 32 дээр бараа. Бүр тодорхой байна хэлж байна. Тэр өөрийн хүүг харамлалгүй. Харин түүнийг бид бүгд бүхний төлөө тушаасан юм. Тэгвэл тэр яаж бүх юмыг түүний хамт бидэнд сул өгөхгүй байх юм бэ гэдэг шүү дээ. Ухаараач, ухаараач гэж хэлж байна. Та бодо. Цорын ганц хүүгээ загалмай дээр өгсөн тэр бурхан өөр юу хармалах вэ? Та нар ухаараач. Бид бүгдийн төлөө ганц хүүгээ харамлаагүй бол хүүгээс нь өөр үн цэнтэй юм байх уу? Та нар бодо. Хүүгээ өгсөн бол өөр бүхнийг чамд өгөхгүй гэж юу? Өгч чадахгүй гэж юу? Харин та итгэхгүйлэгтэй асуудал байна. Яагаад бид нэр залбирдгүй вэ гэвэл бид итгэхгүй учраас залбирахгүй байгаа даа. Есүс би итгэл олох болов уу гэж хэлдэг. Тэр бурхны үг сургаалуу сайн уньсан зүгээр наазах энэ хэдэн ишлүүд бидэнд автлаа гой сар бай гэдгийг хэлээд байгаа. Гой чамд өгөгднө гэдэг. Бурхны итгэлээр бол бурхан нэг талаас тий гой чамд өгөгднө гэж бурхан итгээд байна. Чамд өгөхд бэлэн өгөгднө гэж. Харин одоо энэ талаас одоо та бурхантай хамтран ажиллах хэрэгтэй. Одоо бурханд итгэх хэрэгтэй. Амлалтанд нь түүний сайнд нь итгэх хэрэгтэй. Тэгэд гайхамшиг болдог. Амен. Бурхны итгэлтэй чиний итгэл холбогдох үед гайхамшиг гэж нэрлэдэм. Амен. Та нар хэлэхгүй юу? Бурхны итгэл миний итгэл холбогдох үед гайхамшиг болох болно. Бурхны итгэл миний итгэл холбогдох үед гайхамшиг болох болно. Дахиад итгэлээр чанга дуугаар Бурхны итгэл
миний итгэл холбогдох үед гайхамшиг болгох болно. Халелуя. Дэрэгт хүндээ хэлээрэй энэ үгийг. Халелуя. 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 Тэм учраас Библи битрийг залбиралд өөрийгөө зориул гэж хэлээд байгаа юм. Амен. Яг одоо хамтдаа залбирцгаая. Яг одоо өөрийнхөө амьдралд байгаа эргэлзээ бүхэнд хандж байгаа тэл. Есүсийн нэрээр. Аливаа эргэлзээ. Миний залбирал цаад болж байгаа. Миний залбиралыг ухрааж байгаа. Бүх айдас эргэлзээ бүхнийг. Би зайл гэж тушааж өгнө Есүсийн нэрээр. Зайл айдас. Зайл эргэлзээний сүнсээ. Би чамаг хүлж байна. Би чамаг эсэргүүцж байна. Энэ цаг мөчөөс эхлэн би залбирч байх болно. Би итгэхч байх болно. Есүсийн нэрээр. Бурхны итгэл миний итгэл холбогдох болно. Есүсийн нэрээр. Би гайхамшиг харах болно. Амен. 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 Халелуя. Халелуя. Бурхан итгэлийг шагнадаг бурхан юм шиг. Амен. Өглөөний залбирал. Өглөөнөөс авахгуулаад ах төс мөнэ залбирч байна. Тэгээ би эцнээс өглөөний залбирлын нууцыг асууж байсан. Мэдээж өглөө залбирах, өдөр болгон залбирах, эсвэл шүнжэнгөө залбирах тус бүр өөр өөр гэсэн илчлэлт нууц байгаа. Яг үл Есүс заримдаа шүнжэнгөө залбирдаг гэсэн. Заримдаа Есүс өглөөрт үүр цайхаас өмнө босоо залбирдаг гэсэн. Заримдаа өдрийн цагаар Есүс дагалдагчраас холдоод уулан дээр эсвэл цөл газар очоод залбирдаг гэсэн баг. Баян залбирдаг гэсэн. Тэгээ дагалдагч нар нь Есүсийн тэр гайхамшиг тэмдэг, тэр юр бусын хүчит үйлсийг ингээ харахтаа энэ Есүсийн залбиралд нь нууц байгаа гэдгийг тэд нар харж ирсэн. Яг гэвэл Есүс залбиралд өөрийгөө үнэхээр зориулж байсан учраас. Тэгээд түүний амьдралд гайхамшиг тэмдэг урсдаг байсан. Тэгээ ямар санда дагалдагчид нь Есүс дээр ирээд та бидний залбирахыг зааж өгөөч гэж хэлж байгаа хэрэг. Залбирахыг зааж өгөөч. Яг гэвэл дагалдагч нь харсан. Есүсийн энэ залбиралд утга учир байна. Түүний энэ хүч чадал тэмдэг урсаж байгаа. Түүний юр бусын мэрэгэн ухаан энэ бүхний цаана энэ залбирлын нууц байна. Амен. Тэг би Библиэс ингээ уншихад Бурхны агуу хүмүүс Авраам, Исаак, Яаков Йошуа, Давид, Мөсе тэдний амьдралыг харах юм бол дандаа өглөө эрт залбир багцсан байдаг Библиэлд. Давид хаан би үүр цайхаас өмнө тусламж гун хашгирах болно. Би үүрийн гигээг сэрэх болно. Дандаа Бурхны өмнө өглөө ирж байгаа. Тэгээ энэ бүхнүүдийг хараад би Бурханаас асуулаа. Бурхан минь та надад хэлээч өглөөний залбирлын нууцыг надад хэлээч. Яагаад Бурхны хүмүүс заавал өглөө эрт босч ирсэн бэ? Та надад нууцыг нийлүүл би босод хүмүүст хэлж өгье. Та надад өглөөний залбирлын нууцыг хэлж өгөөч гээл. Тэгэл би асуулаа. Хоёр цагийн турш залбираа л хөлхөөд тас. Та надад хэлж өгөөч. Өглөөний залбирлын утга учир нь нууц нь юундаа байна? Яагаад Бурхны хүмүүс дандаа өглөө эрт босч ирсэн бэ? Ирүүхүгийн ханыг Йошуагийн арим нураахад өглөө эрт үүр цайхаас өмнө байсан. Авраам өөрийн цорын ганц хүү Исаака аваад бурханд өргөхөөр явсан тэр ахуй өргөл өглөө эрт үүр цайхаас өмнө Авраам хүүгээ дагуулж явж ирсэн. Йохошафат хааны үед тэр олон агуу тэр хаадын армийг ялхад ердөөс ямар ч зэвсэг тулаангүйгээр ялхад юу болсон гэхээр Йохошафат хаан өглөө эрт цэргүүдээ босгоод өглөө эрт бурханыг магтаад армийнхаа урд бүжигч дуучид хөгжимчтэй магтагчтай гаргаад магтаад явсан баг өглөө эрт. Тэгээд дайснууд нь бив нэг алаад тусгцсан. Израилийн харим таван хааны зэрэгтэй билүү? Нэг ч тулаан хийгээгүй. Нэг ч цэрэг алдаагүй. Дайснууд нь өөрсдөө алахад бивэндээ тусалцсан. Евдачууд туслаад харин Евдагийн харим Йохошафат хааны харим яасан гэхэлэр зүгээр дайснуудынхаа хүрийг тоонсон гэж байгаа шүү. Энэ гайхамшиг дандаа өглөөрт хийгдсэн. Тэм учраас би өглөөний залбирлын нууц яагаад Бурхны хүмүүс өглөө залбирдэм бэ? Өглөө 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 эзэн минь өглөөний залбирлын нууцыг надад хэлж ойлгуулж өгөөч. Өглөө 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 гэж өглөөд исэн чинь өглөө гэдэг нэр үг өглөө гэдэг үүлэг болчихдөг шүү дээ. Өглөө. Миний сүнсэн дотор зүрх сэтгэл дотор
бурхны нэг гэрэлтэй мотор ингээд сунгагдаад өглөө гэж амарч байгаа юм шиг. Тэгэл би үр сэтгэл өст амар хүц. Ямар сони юм бэ бурхан минь ээ. Би өглөөний зэлбэрлийн нууцыг танаас асуусан чинь та надад бүр өглөө гэдэг нэрнээс нь авахгүй л илчилт өглөө штэ гэл би бурханд хэлсэн чинь бурхан миний зүрх сэтгэлд ярьж ихсэн. Монгол гэдэг үндэстэн Монгол гэдэг хэл соёлыг би бүтээсэн. Өглөөний энэ цагийг өглөө гэж нэрлэх нь миний үсэл миний санаа байсан. Өнөөдөр өглөө гэдэг энэ үгээр дамжуулан би чамд илчилт өгж байгаа нь би юм а гэж хэлсэн. Монголчууд та нар өглөө эрт босон. Миний өмнө ирж надаас гойх юм бол би өглөө гэж хэлсэн байхгүй. Амен. Тэгээ бурхан надад бас юуг тэр үе ярьсан бэ гэхээр Монгол гэдэг улс үндэстэн өөрийнхөө цэрэг зэвсэг армийнхаа хүчрэг ухраас оршин тогтнож байгаа юм биш. Энэ хоёр том агуу цөмийн зэвсэгтэй энэ асар болон энэ том үндэстний дунд энэ цөөхөн эдгэн Монгол армийн агуу ухраас Тэрэг армийн хүчтэй дээр оршин тогтнож байгаа юм биш. Харин бурхан би монголчуудыг эцсдэх өдөр би өөрийнхөө алтар нэрийн төлөө хадгалсан, нуусан гэж хэлсэн байхгүй. Хэрвээ та нар өглөө эрт босно над руу ирвэл би та нарыг та нарт өглөө гэж хэлсэн. Тэгээ бизнес та надад дуу өгөөч гэж гуйсан. Өглөөний залбирлын дуу өгөөч гэдээ эцэн надад зүгээр л өгсөн. Би шууд битсэн шүү дэр дууг. Тэгээ миний сэтэн дээр байгаа те өглөгч хийснээс өглөө ирлээ. Хамтдаа бүгдээр огтцгаая. Шинэ өглөө шинийвэл хүсэн үлээсэн өглөө ирлээ. Есүс Христ ихэснээс минь юр бусын өглөө ирлээ. Шинэ өглөөний мэндийг хүргэе. Тэр өглөө бол Бурхны амлалт. Өглөө гэсэн амлалт. Тэр сүнслэг ивэл, юрөөл, хүч чадал, хангалтууд. Тэр сүнслэг бэлгүүд Бурхан бэлтгэсэн байгаа. Өглөө Тэнгэрийн цонхыг эзэн нээх бол. Чи хэрвээ өглөө эрт босоо залбирах юм бол. Гэтэ өглөөний тэр цаг юу вэ гэдгийг эзэн надад харуулсан. Энэ бол 5:30-аас 6:30, 7:30-ийн хооронд энэ хоёр цаг. Энэ бол өглөөний цаг. Харин 7:30-аас хойш юу болж байгаа вэ гэхээр өглөө өнгөрөөд нөгөө баг ууд их ууд 10 тий тэгээд өдөр гэл тэгээд ингээд орой болоо явдаг. Библийн бурхны тогтоосон өглөө гэдэг цаг бол үүр цайхаас өгнө. Библиэлд харах юм бол өглөө эрт үүр цайхаас өгнө гэсэн. Өгнөд өглөө гэдэг үгтэй үүр цайхаас өмнө гэдэг үг хоёр дандаа цуг явдаг. Энэ бол үүр цайхаас өгнөх тэр цаг. 5:30-аас 7:30-ийн хооронд. Амен. Тэгээ монголчууд угаасаа өглөөний цагийг сүлдэн би монгол цагаар харсан чинь яг өглөөний цаг яг энэ цаг байсан. Монгол өглөөний цаг. Ер нь монгол тоол, еврей тоол хоорондоо маш их адилхан. Монгол ёс заншил, еврей ёс заншил маш хоорондоо ийм адилхан төстэй байдаг. Тэгээ бид нэр шүнн унтчаад маргааш нь хэдэн цагт босч чинь 8 цагт байна уу? 9 цагт, 10 цагт, 1 цагт байна уу? Босч байгаагаа өглөө бослоо гэдэг. Гэтэл үнэндээ бол бидний унтчихад өглөө өнгөрч байгаа хөөхгүй. Бурхны амлсан тэр цаг 5:30-аас. Амен. Тэм учраас та нар 5-аас хойш сэрвэл шууд бос. Эсвэл сэрвэлгээ тавиад бос. Үүний тулд өглөө эрт орой эрт унтчих. Тэр элдв янзын чамаг сатааруулж байгаа тэр зурагт, мурагт, тэр савнгийн дууруудыг зүгээр бойл. Тэр чинь чамд юу ч наахгүй шүү дээ. Зүгээр унтраач. Харин өглөө эрт бурхантай уулзахаар болцаа мэн. Тэгээ манай өглөөний залбирал бол үнэндээ бол өглөөний залбирал биш шүү дээ. Өглөөний цагийн яг 30 минут л багтаж байгаа. Тэгээ төгсгөл хэсэг. Харин та нар өөрсдөө хувьчлан гэртээ өглөө эрт 5-аас хойш босоод бурхантай цаг өнгөрөөгөөд амьдрал хувь тавилан ирээдүй өөрийнхөө гэр бүл, эрүүл мэнд юу гэдэг бүхний төлөө бурхантай ярьж, бурхны үгийг, библийг уншиж, тэгээд наашаага өглөөний залбиралд ирэхдээ эзэнтэйгээ үргэлжлүүлэн өглөөний цагийг хийж, ярьсаар, залбирсаар энд ирээд тэг үргэлжлүүлэн та нар 9 цаг хүртэл залбирч болно. Тэгээ манай чуулганы хүмүүс өглөөний залбиралдаа бол альбан ёсоор 7 хоногийн 1 өдөр бол та бүр альбан ёсоор ирэх ёстой. Та итгэгчлэл бол энэ сүмийн хүн, мөн юм бол өглөөний залбирал 7 хоногт 1 удаа бүр та энэ бол таны үүрэг хаалгуур хариуцлага юм байна. А харин 7 хоногт 2 3 4 5 өглөө болгоо ирэхүү гэдэг бол таны сайн мэнд дураа хэрэг. А гэхдээ та 7 хоногт та нэг удаа энэ дээр ирээд бусад өдрөөр ирэхгүйсэн ч гэртээ бусад өдрүүдэд өглөө эрт босоо залбир. Хин өглөө эзний өмнө босч ийн тэр стаа. Үнэхээр өөр байх болно. Чиний амьдрал шүү. Үнэхээр оронгороо ирэх болно. Чиний сүнслэг амьдрал, сүнслэг төлөвшил, ухаарл, ойлголт, илчлэлт өглөө унссан тэр үгээр бурхан чамд
маш тодорхой ярьж эхэл. Амен. Дилгээ тавьчихсан өглөөрт уншиж байгаа Библиэр чи бурхан ариун сүс ярих бол. Тим учраас та байга газара үүнийг хийгээрэй. Магдгүй та нар эсийн бүлгэрээ бүр өглөөрт энд ирээ цугларч болно шүү дээ. 5:30-аас. 5 гэж ярээ ч юм уу 5:30 гэд энд ирээд өглөө хүмүүс 7 гэж цуглаж ирэх хүртэл та нараас өглөө энд ирвэл та нар төлхөр аваад удирдахштайгаа хамт ингээд залбирч болно. Сүнснийхээ найз нөхөд, итгэлийн чинь найз нөхдөдөө энд ирээд залбирч болно. Эсвэл шүнжэнгөө та нар залбирч болно. 5 дахь өдрийн шүн нь бол шүнийн залбирал байдаг. Шүнжэнгөө залбирч байгаа. А тэгээ бусад оройч гэсэндээ та нар хамтдаа залбирч өгнөйг үл та нар заал аваад залбирч болно. Хамгийн гол нь та нар залбирах хэрэгтэй. Бурхны гэрэн хайж. Эсвэл өглөө эрт бас та нар хамтдаа энд нөхөрлөж хончоод өглөө эрт та нар 5:30-аас өмнө босоод та нар энд бас хариуцлагатайгаар Бурхны гэрэн хайж залбирч болно. Чөлөөт. Хамгийн гол нь Бурхантай ховчлон цаг өнгөрөөж байгаа ахт үсмэн. Амен. Бурхны өмнө. Тэгээ Библиэд бол ердөөс өглөө босоод Бурхны өмнө залбираад, гуйгаад, ухаарлаа ойлголт илчлэлтийг гуйгаад Библийг уншиж, мэдсэн чамд Библиэр дамжуулан чамд ярих болно ахт үсмэн. Амен. Тэгээ одоо хавруулж байгаа учраас илүү их та нар залбирал зориулаасаа өөрчлөгдсөн байхын төлөө энэ зун та үнэхээр сүнсээр өссөн байхын төлөө таны амьдрал олон айхамшиг болж та олон хариултуудаа бурхнаас авсан байхын төлөө залбираарай. Амен. Тэгээ одоо зарим манай хүмүүс ч нөөрсдөө нэг 40 хоног залбирал зарлаад байдаг шүү дээ. Сая өнгөрсөн өвөл энэ өнгөрсөж байгаа өвөл маш олон хүмүүс 40 хоногийн залбиралыг өөртөө тэг өөрсдөө шийдсэн 40 хоног ирж өглөө болго энэ дээр залбирахаар түнтэй айлхан та нар 40 өглөө бас өглөө болгон бурхныг дуудан 90 хайхаар шийдэн залбирч болно. Тэгээ цаашаага 40 өглөө залбираад унтдаг болчихгүй. Харин энэ 40 өглөөний залбирлын дараа таны амьдралын нэг хэм маяг болчихсон. Тэ? Зуршил болчихсон. Амен. Тэг үнэхээр жинхэнэ залбирагч нар байгаасаа тэгээ та нарын амьдралд гайхамшигуд бий болох болно. Та нар бурхны ажил, бурхны гэрчлэлээр дүүрэн байх болно. Гэрчлэх хүн байна уу гэхэд та нар зүгээр өөртөө сүнсээр дүүрэн гэсэн. Гайхамшигуудаар дүүрсэн байх болно. Та нар бурхны алдыг харахыг хүсэж байна уу? Залбир. Чамд өгөхдөг болно. Амен. Чи гайхамшигаар дүүрэн.